Yes. Чингисхан. Энд жоонд нөлөх гэж юм. Зод тэ. Уруулаа зэрэг гарч байгаа. Энгийн нэр тэмхэн. Тоглоом минус гэсэн үү? Одоо нөгөөдлөө дээр шүүрж байгаа хэсэг. Шүүрж байгаа хэсгийг хаана гэдэг нь явах. Тэр ихдээ YouTube-д багт нэг сонсоол. Тэгэл ирээд энэ төв дээр ихтэн би залгаж байгаа. Тэр төвхөн. Тэгэл чонгоо юм. Тэр нэг татуудын аяны атмосфер.